Зүүн боловсон. Намайг Намайг таяа гэдэг. бид хоёр өнөөдөр анхныхаа дугаарыг Улсын төгсгийн ганцаардлын наслахыг ярих гаргасан. Тэгээд бид нар бүгд ирмжаа Улсын төгсгөн ярих нэрийн зөвлөж бас олон өвлөг романууд олон өвлгөд төрөйтэй бас шүлгэнүүд. Энэ харж байгааслаа бидний бид нар хийсэн байгаа. Яг л өөрчлөлттэй. За тэгээд өнөөдөр ярих байгаа ганцаардын тасгал гэдэг ном маань яг яруу найргийн төвөр учраас би сэрэ хичээсэн. Яруу найраг гэж яг юу юм бэ гэдгийг асуумаар байна. Жишээлбэл яруу найраг миний амьдрал гүнзгий орж ирээд амар гүнзгий утгатай болсон орлогоо. Тэгээд олон тэр нь яг яаж орж ирсэн гэдэг мэдээж энэ бүгд төгстэй амар хамаартай ялгаа. Яндараа орж ирэл үцгийцээр уншаал тэгэл дурлал уншаал тэгэл тэр цагаас хойш яруу нэгний одорлол ингээд шинтэн уншдаг. Тэгээд миний хувьд яруу нэгний болохоор ингээд нэг төрлийн сэтгэлгээний ингээд бодож сэтгэхүй тэрийг ингээд амар хөгжүүлэх амар тусалтай юм шиг. Тэгээд бас ингээд устдыг өөрхөн тэр өөртөө хажууд ч байгаа орсноос яаж жишээлбэл maybe магадгүй таашаалаа гэх эсвэл нэг тэгээд илүү сайн зинтэйгээ ойлгох. Өөрхөн ингээд гоё сэтгэл зүйн ингээд гоё мэдэрч байгаа мэдрэмж өстлээ тэр яруу найргийг илэрхийлэх боломж яруу болдог юм шиг. Тэгэхээр яруу найргийн амар тийм өмнө дэрсдэггүй хүн болгон өөрсдийн гэсэн хэв маяг үзэл бодолтой болохоор ингээд таан үзэж ингээд зориулсан хүмүүстэй л таалагдана. Тэгээд зориулаагүй хүмүүс ч гэсэн ингээд уншаад бас таалагдана. Бас ингээд таалахгүйсэн ч болно. Тийм болохоор нэг юм яруу найраг ингээд Тийм яг гоё нэг баригдсан дэг чурам бас стандарт гэж байхгүй. Яг тэгэл мэдрэмжээрээ аваад гэтээ яг миний хувьд болохоор яруу найргийг яг зүгээр нэг хүн бичээд идэв юм шиг санагдаагүй. Яг сайн яруу найрагч гэдэг юм уу? Яг надад таалагдсан яруу найргууд яг ухаантай үнээр бичигдсэн юм л гэж боддог. Эсвэл ингээд яг амьдралыг яг нэг тогтсон өнцгөр хараад эсвэл яг нэг өөрийн гэсэн үзэл бодолтой эсвэл үзэл бодол байхгүй ч гэсэн яг тэр түүнийхээ төлөө явж байгаа хүн ч гэдэг юм уу? тэмүүлж байгаа тийм. Юу гэсэн өөрийн гэсэн дүр аястай, хөг аястай. Ингээд тоон ингээд яруу найрыг уншаад ингээд энийг жишээл хин өгсөн гэдгийг хэлээ байхад л ингээд би уншахдаа энэ маргасаас өгөх юм да. Энэ үлзий төсөх юм да. Энэ халтгагийн юм да гэдгээс мэдчихлээ. Тэр хүн мэдрэмж боддог гэж байна. Тэгээд бас ганцаардын тасгалыг уншиж авах явцад амар гоё санагдчихсан. Ингээд дахин уншмаар санагдаад ингээд яг яаж ингээд энийг бичсэн юм бол ингээд ямар амар их уран төсөөллөө л гэж бодсон. Ганцаардлын тасгал бол үнэхээр гайхалтай тэгэхээр яа гэвэл ингээд амар хэцүү үед ч юм уу ингээд амьдрал амар гинт ингээд мөрөн дээр амар том чулуу ингээд овоолцсон байх үед ганцаардлын тасгалыг уншин тэр чулуунууд нь ядаж ингээд төрхөн зур ингээд татагдаад байгаа юм шиг. Тэгээд бол ямар ч нэг юм болоод шууд минь очдөг нөө. Хүн дээр биш ном дээр очдөг. Зөв шүү дээ. Тэгээд одоо өмсгөл хэсэг дээр бол яруу найргийн тухай бичсэн байгаа. Тэгээд олон энэний хамгийн ингээд таалагдсан энэ жишээл мөртөвдөө уншиж заяа. Тэгвэл философи альва зүйл оршин байна гэдэг бол тухайн зүйлсийн сүнс санаа амьд байгаа гэж үздэг. Энтэй амар яруу найргаас амар холбогддог. Холбогддог гэж бодож байна. Уусаа яруу найрагч нэг зүйлээс болсон. Ингээд яруу найргийн философи гэж байдаг шүү дээ. Олон ингээд энэний цаад шуун болохоор амьд биетнэр бүтээгдэж байгаа зүйл бол амьтаа ивэл л байдаг. Гэдэг чинь үг гэсэн ингээд хүнд очтой амар өндөр цавлуулна эсвэл ингээд
амар гонхтой эсвэл амар заргалтай тооны өдрөө ингээд дүүрэх хэмжээний тийм ч үг бас хүмүүс хэлж чаддаг бас өвтгөөж чаддаг. Тэр шиг яруу найрагчсны нэг ийм олон хуудас тухайн мэдрэгдэж байсан мэдрэмж болон үйл явдлыг бид ингээд том яаж бусдад ингээд төрөв хаа ингээд өөрөө шийдээ. Тэгээ ингээд хитэн амар тийм амьд байгаагийн юм шиг мөн чанартай гэх юм уу? Амьд байгаагийн мөн чанар. Тэр юм шиг амар санагдав. Надаас өмнөдгөл хэсгийг уншаад яруу найраг гэдэг нь яг энэ хороо зэрэгаа яг үнэн үннийг хааж байгаа нэг урлагийн хэлбэр гэдэг. Тэр нь бас амар яг юм шиг. Үнэхээр яцаашгүй тийм бодлосон. Яг тийм бол яруу найраг ингээд тухайн ингээд сэтгэмж чинь ингээд сэтгэлийг улам ингээд хүжүүлдэг. Ингээд жишээлбэл ингээд чаахандаа ямар нэг үйл явдлыг амар хэцүү гэж боддог гэсэн бол хэдэн жилийн дараа тэр ингээд хэлв. Энэ ч хөнгөн байсан юм байна. Ингэж бодвол арай өөрөөр би тийм үйлдэл гарах байсан юм гэх мэтчлэн хинхүү зүйлсүүдийг яруу найраг ингээд чамд төрөлх домшуулж байгаа юм шиг. Энэ л намын өмнө чанар л та. Тэгээ гол нь яруу найраг илүү ингээд гоё төсөлтэй. Тэгээд бас нөгөө нэг амар жижигхэн зүйлс байгаа шүү дээ. Амьдралд ч юм уу өдөр тутамдаа зохиолсон жижигхэн зүйлс заавал гонигтай халбахгүй. Тэд нар манай зохиолч ялангуяа амар гэгээлэг зүйлсийг бас номдоо оруулж өгсөн уншсан чинь амар олон зүйлсийг гонигтай шүлгүүд байсан ч гэсэн гэгээлэг тийм яг энгийн зүйлийг амар гоёор найруулсан байсан. Тэр нь надад амар таалагсан. Тэгээд бас яруу найраг руу орохоос өмнө тайжхан өмнөдлөгөө ярээ. Тийм. Энэ зүгээр нийл мөрл байна л та нийл зүгээр зуршдаггүй юу? Яруу найраг бол бараг л амьдралд хамаагүй. Тийм дээгүүр зүйл. Яруу найраг жишээл энийг бол аюул сонгочсон өмтглийн. Харин тийм л мань хүн ингээд уус амар ном төрөөс бисэн амар олон юм үзсэн амар олон ном уншсан хүн мэдлэгтэй хүн. Тэгээд яруу найргийн хүртэл тэгж амар дээд энэ ачаан амар бид нар бид нар ч гэсэн ингээд яруу найргийн хүндлэг тийм хүү төрүүлэх юм санагдсан. Тэгээд юу энэ ном анхаалсан ханаас амар ингээд яруу найргийг харах үнцгийг чинь ингээд амар өөрчлөсөн. Ганцхан яруу найргийг бас хараа зогсохгүй яг өөрийнхөө амьдрал тохиож байгаа ч юм уу жижигхэн одоо чиний замаар алхачлаа гэхэд зүрж өнгөрөхтөн цалигч байд юм уу муудч байд юм уу тэднийг анзаараагүй да харамсаад ч юм уу ингээд жижигхэн зүйлсийг ингээд анзаармаар санагдтал надад сэтгэл хөдлөлтөж чадсан би яг уншсныхаа дараа ингээд бүр гэрлүүг харж байхдаа бүр ингээд бүх чихвчээ тайлаад заяа. Бүх юм ингээд анзаараад юммаар санагдсан. Намайг юу нээр тийм мэдрэмтгий болгож чадсан. Жишээлбэл 2002 оны 1 сарын 20-нд бичсэн. Нэг төврэн шүн донд цас орж байна. Бродскийн шүлгийн нэг мөрөөр нэрлсэн шүлгэнэ. Тэгээд энэ шүлгэн дээр болохоор ингээд тэнгэр газар цас ингээд тухайн орчингийн үед бол төсөлөө. Тэгээд гол нь хойд энэ хүний мэдрэгчсэн ингээд жишээл одоо гэрэлтэг нэмгэн шөнийн өмсөлтэйг гэрийнхээ тагтан дээр би хүлээсэн төгсөж байна. Өн мөнхөд өвөл байсан юм шиг шүнэн цас орж байна. Хэмгүй сайхан юм ертөнцид даярч бодорч хин нэг нь аяархан санаа алдаж байна. Яагаад ч юм гоныг ханхын цасны гэгээн яг над шиг нэгэн унтаж чадахгүй зогсож байна. Шүн донд цас ингээд өөртөө адилхан ингээд унтаж чадахгүй болж байгааг төрсөж байгаа шүү дээ. Хүмүүс энэний хүмүүс бол гадаа цас ороод ингээд шүн донд юм чи цас орчлээ тий. Хүмүүс ингээд тоон ингээд гол ингээд шүлгч ингээд ямар нэг ингээд заавал хүн зүйлээс эхлэх албагүй. Энгийн зүйлсээс эхлэх болдог.
Тэхийн тул гэтээ мэдээж амар тийм дадлага амар тийм олон удаа шүлэг бичиж ингээд өөрөө татуулж олон удаа ингээд ном уншиж яруу нэгийг ойлгож ич ингээд ойлгож өөртөө шингээж авч ич амар гоё бусад хэрэв бусад үнэлэгдэх тийм хүн яруу нэгийг бүтээмээр ойлт гэсэндээ харин ингээд өөртөө үлдэхээ эсвэл үнэхээр хаанаас эхлээд тэгээд Харин тийм хамгийн гол нь те яг тэр төгсөөрөө хичээхгүй зүгээр яг л байдгаараа бичээл яг тухайн мөчөөсөө мэдрээл хүнээсээ мэдрэмж авах. Тэгээ ерөөдөө бол тийм мэдээж яруу найраг болгоныг хүн болгон бичиж чадна. Гэтэ үнэлэгдтэй хүн болгон ингээд үнэхээр ингээд ямар нэг саарлагдмал тиймэрхүү зүйлээр үнэлэгддэг. Хэрл амар ингээд бол ингээд Харин тийм яруу найраг ингээд сонирхож эхэлж байгаа хүмүүс унших хүсэж байгаа хүмүүс надаас айгүй яруу найргийн энэ тал нь амар таалагддаг. Ингээд юу ч бичсэн хамаагүй. Яг тэрийгээ өөрийнхөө бодлыг илэрхийлээд мөртүүдийг холбоо бичиж чинь. Хүн бол тэрийг яг шүүмжлээд байх хэрэг бол байхгүй. Яг тэгж баригддаг тийм угаасаа уран зохиолын ном зохиолуудыг яг тэр нь зөв, тэр нь буруу гэдээ яг математик шиг тэгж шүүмжлээд байх яг тийм нөхцөл байдгүй шүү дээ. Тийм учраас тэр надад амар гойсон байгтдаг. Яг аль нь ч буруу биш, аль нь ч зөв биш. Яг тийм гээд байхаар нэг тийм яг зөв цэг гэж байхгүй. зөв цэг гэж байхгүй. Тэгвэл бас өөр нэг амар гоё санагдсан юм шиг. Энэ бол 2022 оны 11 сарын 12 саранд хүрдэг шат. Энэ шатаар би алхасаар яваа саранд хүрдэг. Эцэс төсөлгүй өсөөр байгаа газар туудаг. Энэс би өнгөгүй шороо үнэргүй үс ирдэг. Тэнэлийн дэвтэртээ тэгээс мэрхэн хийчихдэг. Тэрээс одоо мөр жаа янзлыг заяа. Янзлыг гэж ярьцгаая. Манай уустад итгэлтэй ярих дуртай шүү. За тэгээд гол нь ингээд энэ мөрөн дээр өнгөгүй шороо гэж байхгүй шүү дээ. Шороо л өнгөтэй. Гэтээ ингээд тоосон сарыг тоосон сар бол өнгөхгүй шүү дээ. Шороо л өнгөтэй. Үнэргүй үс гэж мэдэрдэг. Үнэргүй өвсөө авчирдаг. Тэнэлийн дэвтэртэй хийчих. Би амар нэг тийм яас жоохон тийм хөвлөө. Ингээд тэнэлийн дэвтэртэй би ингэж шил бас амар цэцэн хийгээд скотчтай наачцаа. Эсвэл ингээд хүмүүс ингээд надад ингээд нөвт ингээд жижигхэн ингээд хуудсан ингээд цаас бичээд шил. Баярлалаа санаа гэсэн мэд би тэрийг аваад шууд. Хүүхдээ ингээд амар бас өнөртөө усыг хийчих. Өнөртөө усыг тий. Зүгээр цацаад уу? Гэтэ хоёр сэтгэл сонсогдохоор л гэсэн тэр өнөртөө ус өнгөр нарилцлаа. Гол нь миний хүрч байгаа юм саранд хүрдэг шат. Саранд очоод өнгөгүй шороо өнөргөө өсөө мэдрээд тэрийг сараа өөртөө үлдээхийн тулд тэнэлийн дэвтэртэй хийсэн. Саранд орцсон ингээд хүмүүсэн тэр ингээд шат ингээд үйл ажиллагаа гэх юм уу ингээд процесс нь ингээд үе үеийн би төсөлгүй унахаараа үзэгнийхээ нүдээр дэвтрээд тэтэрдэг. Үзэгнийхээ нүдээр дэвтрээд хүн ингээд үзэгнийхээ нүд мэдээж үзэг нүдгүй шүү дээ. Үзэгний нүдийг ингээд жишээл ингээд цаас ингээд бичиж байгаа тэр бэх нь болоод дэвтрийн тэмдэгтэй буюу ингээд хүрээд ингээд өнөх болгондоо хэцүү байх болгондоо ингээд мөрөн дээр ингээд хад сүлүү байх болгондоо нэг тэр ингээд тэртээ ингээд үлдээдэг. Бас санд очсон ингээд аяллаач бас үлдээдэг. Өнөөх л өнгөхгүй үнэргүй миний нууцуд үндийхэд би яаж сурлах вэ? Нарийнхан болсон шатаа би хаяа олддгүй. Найз минь тийм л үед хумар боллоо. Найз гэж юм.
Аха. Тайлбарлаад авах ч нэг их байхгүй дээ. Өөрх нь ингээд нууцуд ил болох үед би юугаараа дахиж нууц биш гэлээ. За. Нэрхэн масан шата. Би хаяа яваалдгүй. Тухайн ингээд сарнд ингээд өөрөө ингээд хийсэн бүтээсэн тэр ингээд үйл ингээд амьдралынх нь ингээд замнууд нь олдохгүй ингээд яаж тэрийг хийснийг мэдэхгүй байх үед яг яахаа мэдэхгүй. Тийм л үед ингээд эсвэл энэ хүний ингээд амьдралынхаа нутг нь магадгүй ингээд уншигчдад ингээд бид амьдралаа ингээд үлдээх, дэвтэртээ үлдээх, өөрх нь ингээд тулж явсан бүхний ингээд үлдээх, унах хүртлээ үлдээх, ингээд заргалтай санд очсон хүртлээ үлдээх. Гэдэг шиг бичин өөрх нь амьдралаа утга байхад тэр утга руугаа тэмүүлэх шатны үгүй болчихвол хэмээл. Яг бэст. Тэгэл ингээд дуусаад яг ингээд энэ намыг ярих болгон ингээд амар ажиллах мэдрэмж авдаг. Яг үзэл болон тараад уу? Бас таг нэг байна. Яг маргааш 14 бичсэн байна. За би дундаас нь ярьж. Цас суурч байхад ногоохон өв сургуулж цаг хугацааг гинт 7 хуруугаараа зогсоож. Өглийг жинхэнэ амьдрал гэж нэрлээд үлдэж буй насаа намрын навчин өгмөр. Цаг хугацааг хэрэг зогсоож болсон бол үлдэж буй амьдралаа навчин өгөөд тухайн юм шил навчвал адил тасаа намрын навч ядгүй амар баг настай штэ. Түүнт ингээд өөрөө насыг чсэн ингээд үлсэн насаа чсэн тэр ингээд үзлэнтэй ингээд навчин өгөө гэж амар ойрхон байна. Шунал хүслийн эзэн баймиргүй байна би. Шуу эсвэл шоргоош болмоор ертөнцийн хой цагаас бүхнийг шинээр эхлэмээр байна. Ерөөсөө энэ амьдралыг самдаж байгаад сайтар угаамаар. Тохоо юу үлддэгсээ юу мэдэрч басна мэдэхгүй ч би ч гэсэндээ одоогийн ингээд би ч гэсэн байсан бол сандаж угаамаар байсан. Одоо бүх юмудаа ингээд бүгдийг хийхээ болоо тавьж явуулаад яг заримдаа нэрэн касэл яг тэгээд санагддаг. Ингээд бүгдийг яг шинээр эхлэмээр санагдаад нэг тийм үе үзээд шүү дээ. Яг тэгж санагдсан. Өөр чам ярихаар надад зөндөө байгаа. Та эхлээд дуусгач. За би тэгвэл амар шилж байгаа дуртай. Гэж миний хаймар нэг тийм ингээд зүгээр хүн болон мань хүний үлдэх гэсэн төрсөдрөөр бичсэн шүү дээ юм шиг заяа. Төрсөдрөөр хийсэн юм. 4 сарын 14. За 2002 оны 4 сарын 14. Би чөлөөлөгт хийх хүсэж байна. Би сэтгэлээсээ ангиж харахыг хүсэж байна. Хайр хүслээс, шунал тэмүүлээс, ханхуй мухагаас, атаа хорслоос хасыг амарлахыг хүсэж байна. Би минь үгэрл нэвтрүүлэг болоод би өөрөө тов тунгалаг болоод үг хэл үнэр санаа минь ариун болоод үнэхээр би амгалан болоо. Тийм ээ. Энэ хүслийг тайлмаар байна. Тэгээд өөрөөсөө яг ирмэг хийх сэрэгчлээ. Тийм. Бас ингээд тийм харац зогсол дээр сонын тоо авдаг. За Ингээд солонгос тахт ингээд сон ингээд тэр тоо ингээд амьдчихсэн бандын сон ингээд амнаа ирэлтэй. Байх болсон надад. Тэгээд бас гарын үсг нь өөрөө сонтой. Ингээд нэрээ үү? Вау. Үлцээ төгс гэдэг ингээд татгалан бичлээ бичсэн. Ямар гоё. Тэгээд энэ бол хүн төрсөн өдрөөрөө таж төрмөөрөө ингэж бичсэн. Өөрхөн ингээд ерөөдөл ингээд нэг хүмүүсэнд ингээд хүлэгдсэн байгаа юм шиг мэдрэмж авчихсан
байхгүй. Ингээд хайр, хүсэл, шунал, тэмүүлэл, харанхуй мухаг, хатаа өрсөл, хацал. Энэ бол хүний амьдрал ингээд дандаа тохиолддог зүйлүүд байгаа шүү дээ. Хоёр ингээд амар хэцүүсэн ч ингээд тэр боломжийг уулгаж бичсэн нь амар талархаж байна. Энийг уншаад ингээд тухайн ингээд мэдрэмж авдаг. Тэрмээр гэж яг арайч тэрмээр санагддаггүй яг тухайн мэдрэмжийг нь яг өөртөө шингээж авах гэх юм уу? Яг бодол болоо явцдаг. Яагаад ингэж бодсон юм болж гэдэг юм уу? Чамаа ингээд олон эргсүүлэх ингээд селекшн төрлөөд идэг. Шууд гараад ирсэн байна. Дээр нэг бас яг уншаад таалагдчихсэн. Би яг зүгээр уншаад өгчээ. Би яг тайлбарлан гэхээр яг жоохон гэж битүүр тайлбарлан гэж өөрсдөө ингээд жоохон тийм субъектив зүйл болохоор яг уншаад өгчээ. Энэ тунирхал гэж шүлэг байгаа. Зохиолч маань 2002 оны 5 сарын 2-нд биччихсэн байна. Ахад чи намайг уйлуулвал үйл болчихно шүү би. Анхны салхи сэвхийхэд тэнгэрээр нэг тарчхна. Ахаад нэг л гомдоовол цонхны цэцэг болцоход аргадаж гуйгаа сөгтөхөд чинь нэг үг дуурахгүй. Нөлбөц нүднээс гардаг юм шээ. Зүрхмэл нэг нэгээрээ тусалдаг юм. Нууцыг минь ингээд мэдлээ шүү чи. Өгөнд л би хорцчихдаг юм. Сормууснасаа ахаад туслан минь эмтрээд хэлбэл солонх болоотаа энэ минь үүр замхарнэ л гэж бодоорой. Яг энийг нэг тийм гонигсан бороотой өдөр уншвал надад амар гой санагдсан. Тэгвэл дахиад энийг зүрхнээ аваад бороо орох болгоод энийг уншаа. Харин тэгээ ер нь яг энэ шүлэг нь яг энэ шүлэг шүү сайн энэ шүлэг амар тийм эмзэг мэдрэмтгий юм байдаг шүү дээ. Би өөрөө жоохон эмзэг байхгүй. Тэгээд яг надад тохирсон шүлэг юм шиг санагдаад энэ надад амар таалагдчихсэн. Та нар гэтээ гутхыг ойлгож байгаа. Тийм. Нилээн өөс хүмүүс болгон гомддог байх гэж бодож байна би. Ингээд яг хүмүүс болгон гомддог ч гэсэн ингээд харуулж байгаа амар зөвхөн тэгээд ингээд дотроо тунирхал байдаг. Тунирхах гэдэг чинь амар том мэдрэмж юм бол ингээд тунирхал тохон ингээд үгүй үйчилж чадахгүй. Тэгэл ингээд яваад чинь ингээд гол ингээд зүрх ингээд нүднээс минь нулимсгалдаг юм аа. Зүрхмийн харин тусалдаг юм. Харин тэр хэсэг нь хамгийн таалагдсан. Энэ бол яг хамгийн үнэн гаднаа ингээд нулимс урсж байгаа юм шиг болооч гэсэн тухайн хүнийхэн зүрх нь энтерч байдаг шүү гэдэг тухай сая бичсэн байгаа. Тэгээ ингээд угаас хүний зүрх чинь ингээд амар зүрх шимшмээр үед ингээд жижиг шийсээр ингээд тасардаг гэсэн шүү дээ. Гэж би нэг юу ч юм би уншчихсан. Тэгээд үнээр хүнснээ тэр үйлж болдог гэж боддог. Тэгээд бас дахиад нэг шүлэг байгаа. Цагийн дунд би дургүй. Цагийн дуунаас ээжийнхээ цаашлан буй болохыг олж сонсно. Цаг гэж өгүүлэхэд би дургүй. Уйггүй мөнхийн бүдгэн тохой. Урдаас нь харж суугаад энэ нарийнхан зөв. Учир утгагүй урагш тэмүүлэн буйг. Ихэсэн цэг дээрээ эргээд л ирэмбэг. Эвлэрэнгүй ширтэн. Яг над шиг юунд яараа заагаагаа. Яавч хизээж мэдэхгүй байж мэдэх бяцхан зүрх. Анивжилгүй ширтэх нүдэн дотор минь аяархан цохилно. Энэ шүлгээ 2002 оны 1 сарын 18-нд бичсэн юм байна. Цаг хугацааны талаар нэг амар харин яг тайлбарж өгөхээр мэдрэмжээ яг илэрхийлж чадахгүй. Гэхдээ энэ шүлгийг уншчаад би нэлээд хэсэг бодлоосон яг сургалт дээр уншиж ирсэн. Тэгэл хичээлээ хийхгүй энийг бодоод цуцсан. Бас амар тэгж бодуулдаг шүлгийн номтой. Шүлгийн ингээ яруу нэргийн номтой үлддэг систем болохоор ингээд
чам өөртөө цаг тавиад нэг ингээ хийж байгаа маань жоохон төр хойшлуулад уншилаарай. Тэгвэл ингээд нэг урчин бол гарч чаддгүй тийм. Тэгээд нөгөө нэг яг өөрийгөө цагийн тустай зурсан байгаа шүү дээ. Яг хаашаа тэмүүлээд байгаагаа мэдэхгүй. Гэтэ яг урагшлал байдаг. Гэт тэр нь яг надтай төстэй юм шиг ингээд их хүмүүстэй төстэй юм шиг санагдсан. Уусаа яг яах гээд байгаагаа мэдэхгүй шүү дээ тийм. Тэр хэсэг нь амар гой санагдсан. Уусаа хүний амьдрал чинь ингээд яг тухайн гэсэн хүн өөрөө зорилго гарна гэсэн тухайн чи заавал тэрийг хий гэсэн ингээд амьдралын замны яс гэж байхгүй. Чи юу хийж бүтээ тэр хүрээ чи үнэлэгддэг. Гэтэ үнэлэгдэхгүй байсан хараа болохоор үүний шалгаан болон утга учир байхгүй. Хань чи өөрөө утга учирыг мөн чанарыг агаар бүтээсэн. Яг энэ талхал утга учир мөн чанарыг бүтээх байсан л. Яг л ингээд бүтээхгүй байна гэдэг чинь өөрөө амьдрах юм. Адил амьдрцлаа. Тийм яг юу гэдэг шүү дээ. Хоббитэй чамаагүй, хобби байсан ч хамаагүй. Юу ч хамаагүй. Яг амьдрал амьсгалал байжсэн ч гэсэн тэнд төрөөсөн шиг буруу юм уу зүрх зүг гэсэн юм ерөөсөй байхгүй. Тэгээд бас нэг гоё шүлэг байгаа. Би цэв цэхэр өнгөтэй атлаа. Би цэг атлаа. Би үүлнээс жил үүл, уснаас жил уус. Үл баригдахын атлаа. Би салхины би, шувууны нисэлт, өвлийн дисгэн жавар атлаа. Би хязгааргүй, хайрын бэлэл атлаа. Биеэр минь дүүрэн ертөнц, нүдээр минь дүүрэн тэнгэр атлаа. Цаг хугацаа хаана оршдгийг ганцаараа мэддэг атлаа. Цасны ширхэг бүрийг нийлэж чаддаг атлаа. Гайхамшигт хүн нууцлаг амьдралаас айдаггүй мөртлөө гараа галт үрхээс буцдаггүй атлаа. Ганцхан чиний өмнө үйлдвэрлэсэн гэрлээ хонж, гарт чинь бой сарнаа айдал нам гүмхэн юунд бүх юм бэ? Ёо, энэ өстө бэстэсаа. Хичнээн бүх юмыг мэддэг юм шиг яг ийм гайхалтай зүйлстэй өөрийгөө дүрсэлж аваад ч гэсэн хайртай хүнийхээ өмнө хүрээд ирэхээр урдаас нь сөхрөөд юу ч хийж чадахгүй болчихдаг гэдэг юм уу. Хайрыг яг ийм том зүйлээр том жижиг юм уу? Нэг тийм зүйлтэй зөөрлөж үзүүлсэн байгаа надад амар их таалагдсан. Бөгөөд амар хүчрхэг. Тийм. Хүн бол ингээд амьдралын бага аварчдаг. Тийм тэр амар том утга учир. Хүн чанар. За, танд өөр байна уу? Тэгээ нэг хамгийн сүүлийн утгыг би нэг хэлсэн. 2003 оны 11 сарын 27. Одноос ордог цасны тухай, цаснаас ургадаг модын тухай, модоос төрдөг хаврын тухай, хавраас үүддэг ертөнцийн тухай бичих гэж би хүлээс өгдөг. Өвснөөс манддаг нарны тухай, нарнаас эхэлдэг тэнгэрийн тухай, тэнгэрээс төрдөг шуудын тухай, шуудаас үүддэг хүслийнхээ тухай биш гэж би амьдралаас ингээд амьдралаас сухтаж явна гэж ингээд хоёр удаа амар тооцож ингээд ярьж байгаас тэр нь болохоор ингээд энэ удаа амар нэг тийм амьдрал гэдэг өөрөө амар заавал туулах өдөөс нь зөрж очиж ингээд туулах ёстой таваа өөсөн хүн амьдарч байгаа гэж үстэй шүү дээ. Бол ингээд тухайн ингээд хэцүү ингээд амьдралын ингээд замын ус болох ингээд тас ордог, модод төрдөг, хавар ингээд ногоордог ч юм уу мэдчихлээ. Хүмүүст ингээд тэр болгонд адилхан ингээд нэрлж байгаа юмнаас нь ингээд амьдрах ингээд болж байгаа үйл явдлаатай амар адилхан юм. Зөв. Одноос ордог цас. Мэдээж одноос цас орохгүй шүү дээ хүмүүс ингээд магадгүй амар том од шиг зүүрлсэн тийм хүн амжилттай ингээд өөрт нь ингээд цас ороор ингээд цас юм шиг өөрт нь ингээд амар өөрхөн ордог. Тэснэ цаснаас ордог бод. Тэр ургасан амжилтууд нь ингээд шинэ зүйлийг бүтээдэг. Магадгүй бүтээл хэмжээ өрөөдөж байж магадгүй. Тэгээд моддууд нь болохоор төрдөг модоос төрдөг хавар. Энийг уушаад
Уншигчид бид нар ингээд сэтгэлтэй ордог. Тэр нь хавар болдог. Хавраас үүддэг ертөнцийн магадгүй ингээд уншигчны ингээд ирээдүйн бүтэл ч юм уу. Тийм шүү дээ. Гол ингээд үлдээж байгаа тухайн үйлчлэгээс үлдээж байгаа тэр шүлгийнх нь ингээд мэдэрсэн чинь үзэгчтэй ингээд уншигчтай үлдээж чадчихна гэдэг чинь тухайн зөвлөгөө байж магадгүй шүү дээ. Тэр нь ингээд ертөнцийн өрсөл гэсэн юм шүү дээ. Би энэ дээр өглөөс амьдралаас зогцсон ч буцаад л газартаа үгүй тэлэрт бошлоо. Хизээ нэг цагт бусаад хамгийн төвлөрсөн одоттойгоо адилхан газар буюу тэлэртээ бошлоо. Гэтэ энэ зөвхөн миний бодол, миний л хамглал. Тэгээ ер нь уншаад хахад манай зохиолч маань энэ номон дээр яг үглийг сонирхож байгаа. Тэгээд наамар, хавар гэх улирлуудад амар дуртай байгаагаа амар илэрхийлсэн байсан. Impression гэсэн шүлэг бас байсан шүү дээ. Impression. Тэн дээр намар хаврын яг тэр гоё амар юу гэх юм амар гоё зүйлсийг хачтай ингээд оруулж чимтгээд ингээд. Тий, яаж яг нэг хавар намрын үйлдэлтэй амар тусдуулахаар би шийдэж байна. Угсаа хавар намар чи ингээд миний үдшин амар тийм шинэ нэг эхлэл ингээд бусад ирж байгаа ирэлцгүй ингээд саглын ингээд хэлбэр гэж. Тий, намар бол яг л өвлийн эхлэл яг миний хувьд бол яг өвлийн эхлэл харин хавар бол яг зуны эхлэл шиг санагддаг. Хавар болоод эхлэнгүүт бүх юм шинээр эхлэл. Намар ч гэсэн. За тэгэхээр өнөөдрийн дугаараа бид өндөрлөе. Тэгээд баярлалаа. Баярлалаа. Баяртай. Баяртай.